Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын шүүхийн тухай хуульд хориг тавьжээ. Тэгээ ерөнхийдөө Монгол улсын шүүхийн тухай багц хуулийг энэ намрын чуулганаар Монгол улсын их хурал баталсан. Ингэж батлсан нь мэдээж хэрэг шүүхийн хараатус байх энэ рүү бол нэлээд том алхам болсон гэж үзэж байгаа. За энд бол арчилсан намын бүлгийн гишүүдийн оролцоогүйгээр ингэж батлагдах боломж байгаагүй. Гишүүд бол ажлаас боломжийн хийсэн гэж үзэж байгаа. Гэхдээ ямар ч юмд одоос алдаа дутагдал байна. Тэрийг олж хараад Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан баг. Тэрийг одоо саа нягтлах, үзэг харах ийм шаардлага байгаа. Бас нэг өмнө нь бол одоо бид нар чи охов те та нар тийм ээ 65 бол байхдаа хууль тогтоож байхдаа үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг байгууллагт энэ байгууллага маань шийдвэр гарах ихгүй штэ зөвлөмжл гаргадаг байгууллага. Тэгээд одоо шүүгчдийг санал гаргаж томилдог байдаг ийм эрх мэдлийг та бүхэн өгсөн байсан. Ингээд нэлээ хэдэн жил ингэж явсаа. Одоо эргүүлээд бидхүү энийг зас залруулж байгаа энэ алдааг. Тэгээ бас энэ талаар бас Монгол улсын ерөнхийлөгчд, ерөнхийлөгчийн хамгийн газарт бол ярих зүйл байгаа гэж ойлгож байна. Ямар учиртай яагаад ингэсэн? Тэгэхгүйгээр одоо хамаг буруу алдаатай зүйл нь бас ерөнхийлөгч байгаа юм шиг ингэ дайр дутсан. Мэдээж хэрэг алдаач байгаа, хоноч байгаа. Нөгөө хууль тогтоож исэн 65 нүхтийн бараг 30-40-ны энд ороод ирээ суудсан байгаа. Тэр бас хариуцлага өгдөг ярьдаг байх хэвээр. Тэгээд арчилсан намын бүлэг Монгол улсын их хурлын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 1-ийн 4-т гэсэн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 15 дугаар зүйл заасны дагуу 5 хоногийн завсрал авч байна. Та бүхэн бас нэг тэгж ингэж нэг 8 энтер гэж ярилгуугаар те бидний авах ёстой завсралгыг өгдөг журмаар нөхчүүл зүгээр байна шүү. Гамбат гишүүнээ бас нэг хуулийн хугацаатай болохоор бид нэр хуралдаан даргалагчны хуулийн хугацаанд нь бас багтаа завсарлага хөөрөхтэй л дээ. Тэрийг та бас ойлгомоор байдаг. Энэ долоогт чуулган завсарлана гэж төлөвлөд байгаа. Маргааш өчигдөр бас авилгын хэсэг тухай хууль дээр та бас завсарлага авсан. 3 дахь өдөр хэлэлцэхэр болсон байгаа. Завсарлагын хугацаа дуусаад. Тэгээ маргааш та нэг мөр хууль зүйн байгаар олон хуралдахгүй хамтдаа хэлэлцээ явууж болохгүй юу? Маргааш та. Заган батгш юу? За манай бүлэг бол улсын хурлын дэгийн тухай хууль заасныхаа дагуу хуулийнхаа дагуу энэ завсарлага авах гэж байна. Тэгээ завсарлага авах болгонд дандаа л комент эсвэл сайн муу инээтрэгэд илдэв юм ярих юм аа. Заавал одоо 29 завсарлага галвтай юм уу? Энийг сунгаад хуралдаж болно шүү дээ. Бид нэр Монголын ард түмний төлөө, ард түмнийхээ элчийн хувьд өдөр шөнөгүй энэ ажлыг хийж явах ёстой шүү дээ. Тийм хэмээр одоо шалтгаан тавих шаардлагагүй л гэж үзэж байна.